Висториягийн байн залуус мань шинэ бичлэгтээ тавтай морил. Тэгэхээр Вистория Силэмба Савагийн Part 5. Хэрвээ та шинэ үзэгч бол анимегийн эхний бүлэг болон манай үлдсэн дөрвөн бичлэгийг үзсэн байх ёстой шүү. За шуудхан бичлэгтээ орцгоё. Хотод аллах болсон хэрэгээр дөрвөн хүмүүс цугларчээ. Тэр нь цамхагийн том шидтэн бөгөөд манай Юлиус байдаг. Энэ нь Коллет болон Юлиустэй цуг явууддаг хоёр туслахын хувьд их хүн дээр туссан ойлгомжтой. Нөгөө нэг хоёр нь Шавс Юлиус сэрээчээ гэд уйлаа суугаад байдаг. Үүнийг харсан Уил балмагдана. Өчигдөр л инээгээ салсан одоо энд үхээ твчжээ гэд яаж утсан хүний төсөөлд багтахааргүй зүйл. Уил шокносоо гараагүй зогсч байтал араас нэг хүн татан "Та нар юу хийгээд байгаа? Эндээс холдоцгоо. Энэ бол мөсний фракцийн асуудал" гэснээр манайхныг тэндээс өөгөөд гаргацдаг. Тэд Юлиусийн цогцыг авч явхад манай залуус юу ч хийж чадахгүй хараа зогсож байдаг. Юлиусийн үхсэн явдал Коллетэд их хүн дээр тусчээ. Сандал дээр суугаад уйлаад байна. "Энэ бол миний буруу. Би л хар шөнөөр Юлиусыг энд ирж дуудсан" гэд өөрийнхөө ер нь буруу юм шиг мэдрээд эхэлсэн байдаг. Дөөний найзууд болон Уил ч гэсэн аль чадхаар аргалдах гэж олдох боловч яагаад ч үтэхгүй. Яг түрээр Шон хэлэхдээ "Байж боломгүй юм. Бидэн дундаас хамгийн анхаарал өндөртэй нь Юлиус байсан. Түүнийг нэг хүн өргөдсөн байхаас зайлахгүй" гэж хэлдэг. Манай залуус бүгдээрээ тайвшрахын тулд өөр өөрсдийн фракц руу буцжээ. Тэр үеэр аянгийн фракцийн Риана Уил хоёр цугтаа хэргийн газрыг судалж байдаг. Риана яагаад Уилийг энд авчирсныг асуух боловч "Надад харин шалгахаар зүйл байсан юм аа" гэж Уил хэлдэг. Түүний муур Кики газраас нэг мөсний хэлтэрхий олсон нь Юлиусыг байж таардаг. Ерөнхийдөө л Юлиус өөхөх хүртлээл аль чадхаараа тулдсан болж харж байгаа байхгүй да. Уил таамаглахдаа Юлиусыг алсан хүн бол харанхуй шид ашигладаг. Тэгэд Юлиусыг их сайн мэддэг хүн байдгаа гэж хэлдэг байхгүй юу? Рианач гайхсандаа "Чи яаж мэдж байгаа?" гэж асуухад "Би өглөө цамхгийн шиднүүд ярьж байгааг сонссон юм аа" гэж Уил хэлдэг. "Чи тэгтээ Юлиусыг таньдаг хүн алсан гэж бодож байгаа мó?" гэж Риана асуухад Юлиусыг үхэл түргэх ганцхан шид ашигласан байсан. Хэрвээ тэр шидийг нь холоос галсан бол Юлиус шиг өндөр төсний шидтэн амархан хамгаалчих байсан. Тиймээс түүний таньдаг хүн өөртөө нь ойрхон зогсож байгаад ерөнхийдөө үхлийн дайралтыг өгсөн гэж ойлгоход буруудахгүй. Тиймээс Уил Рианагаас "Нэг тийшээ явцгаая" гэж асуудаг. Рианач гайхсандаа "Чи хэн хийснийг нь мэдж байгаа мó?" гэж асуухад "Би мэдэхгүй байна. Гэхдээ" гэж хэлхийн зургуу Уилийг нэг хүн ажиглаад байгаа юм шиг мэдэрдэг. Риана Уил хоёр цугтаа замхаг руу буцнаа. Тэд мэдээгүй болохоос тэдний дээрээс нэг юм юудэнтэй малгайтай хүн гээд хараа зогсож яадаг юм байлээ. Уил уулзахаар очсон хоёр хүн нь болохоор нөгөө Юлиусийн баруун зүүн сугны өсөд болох нэг хоёр шидтэн байгадаг да. Тэр хоёр дээр ирсэн байдаг. "Би та хоёроос өчигдөр Юлиус юу хийж байсан талаар асуумаар байна" гэж Уил хэлдэг. Тэдний Юлиустэй таарсан цаг нь хичээлийн дараа байх өгөөд амар ядарчихсан ороод иртэл "Өнөө өрөө гуруулаа гарч жоохон зугаацах уу? Би дайлъя" гэж Юлиус нөгөө хоёртой хэлсэн байт юм байлээ. "Бид тэр өрөө Юлиустэй цог уулзах байсан. Гэтэл та нараас олж" гэж хэлгүйд нь Уил уучлалтгүй байдаг. Нөгөө ер нь ч найзаагаа алдсан шаналл да. "Чи уучлалт гуйлаа гэд яах юм? Чиний уучлалт хэрэггүй" гэж Уил рүү хашгичсан дайрхан дээр. Уил тэднээс ахин нэг юм асуухаар болдгоо. Юлиус ч тэгээд бидэнд өөр зүйл хэлээгүй дээ гэж дурамжхан хариулж байтал гинэт шидийн төхөөрөмжөөс Уил дуудлага ирхэн дээрээ. Тэр нь манай Риана байх өгөөд "Уил, би очихлоо. Хурдан хүрээд ир" гэсэн дуудлага байдаг. Уил ширхтэн рүү өнөө шөн дайхаар болжээ. Тэнгэрийг хав харанхуй сар бүрсэн тэр нэгэн орой Эмма гэх охин хотын годамжаар алхаж байна. Тэр гартаа баглаа цэцэг барьжээ. Бодвол хин нэгний үхэлд гашуудаж буй болтой. Түүний араас манай Уил Риана хоёр дуудхан дээрээ "Эмма" л гэж орилж байна. "Оо, Уил, Риана, та хоёр энд юу хийж байгаа?" гэж асуудаг бөгөөд "Би наадгаж чамаас л асуумаар байна. Наад цэцэг чинь юу юм?" гэж Риана ууртайхан хэлдэг. "Энэ цэцгийг Белладор гэдэг. Энэ үнэхээр ховор цэцэг шүү" гэж ярьж байхад нь "Чи цэцэгсийн өвчтэй үздэй" гэж Уил энэс содог. Яалчгүй л Уилийн хэлсний дагуу түүний гарыг дагаж тууралт гарчээ. Тэгээ Уил маа нөгөө Юлиусийн хоёр туслахаас нь асуусан юм байлээ л дээ. "Та нараас өөр Юлиусыг сайн мэддэг хүн энд байгаа юу?" гэж асуусан юм шиг байлээ. Тэгтэл энэ Эма гараад ирсэн. Энэ Эма гэдэг охин болохоор өөрөө Юлиусийн багын найз юм байна л та. Нөгөө охин ч "Та хоёр намайг Юлиусыг алсан гэж бодоо юу? Хараагүй үздэй" гэж хашгирхан тэр үед Уил өөрийнхөө алтан картыг гаргаж ирнэ. Тэд торноос нэг мөсөн шувуу гаргаж ирэх ба. Энэ нь Юлиусийн мөсөн шувуу байдаг. Юлиус өгөхөөс өмнө өөрийнхөө сүүлийн хүчийг ашиглаж энэ шувууг гаргасан юм байлээ. Манай хоёр өдөржингөө нотлохоо хайжгаад энэ шувууг хайлахаас өмнө барьж авсан гэнэ л дээ. Сая дуудлагаар Риана Уилд "Би олчихлоо" гэж хэлээдсэн да. Тэр нь энэ шувуу юм шиг байлээ.
Энэ шувуу нь яадаг юм бэ гэвэл одоо саммонер гэвэл одоо өөрийнх нь гаргадаг амьтан бөгөөд эзнийхээ тушаалыг дагдаг. Тэгэхээр ерөнхийдөө бол Юлиус энэ шувуундаа өгсөн сүүлийн тушаал нь хэрэгтний толгой дээгүүр нисгэсэн тушаал байдаг. За үүгээр ч ерөнхийдөө хэрэгтэн тодорхой болоод Эма барьжсэн цэцгээ бүр газар тунгаана. Түүний өвчтэй гарных нь боолт нь унаж гинэт харанхуй шидээр манай хоёр руу дайраад эхлэхэн тэрэ. Уилч сэлмээ гаргаж ирж яанаач иржсэн дайралтын зогсоолоо. Тэд Эма руу шидээр галсан боловч амархан унаад өгөн тэрэ. Тэгснээр Яна одоо ингэсгээд өөрийнхөө жинхэнэ зарайг харуулвал яасан юм гэж асуудаг. Эма анханасаа салхины шидтэн байсан. Тэр харанхуй шид ашиглах учиргүй. Тиймээс өөрийнхөө жинхэнэ төрхийг харуул. Гиснэр Эмагийн дотроос нэг харанхуй шид ашиглагч та нар санаж байгаа бол тэр нэг дунд туруу гаргацсан охин байсан да. Тэр гараад ирнэ. Хүрээ тэр хоёр бацаа минь бид хоёрыг өөрсдийнхөө тэжээвэр амтан болгоно ингээл инээж ахын тэрдээ. Шидийн сургуульд эзэмдэг шид бол хориотой зүйл. Үүнийг сурсан хүн болгоныг заазалдаг гэж Риана хэлэхэд. Тэгээд чаддгийн бол намайг ирээд алаачтай. Хатагтай хүлэг батраа гэж Рианагийн уурыг хүргэнэ. Уилчо түүнээс асуунаа. Чи Готя гэд байгуулгын хүн үү? Чи яг юу үсэх юм? Яаж энд орж ирч чадсан юм гэж асуудаг. Нөгөөдгөө асуултын үлд таваад чи надад таалагдж байна. Сэлэмтэй хүмүүн гисэн царай гаргацгаад Уиллийг нийлээдгүүд нөө. Энэ эмэгтэйгээс нөгөө агууд таардаг хоёр залуутай адилхан үнээр гарч байгааг нь Уилл мэддэг. Энэ үед нөгөө эмэгтэй Эма гэд охиныг удирдсан хэвээр байжээ. Эмяг босгож ирж байгаад нэг салхины шид хийдэг боловч тэр нь хар шидтэй нийлж хав харанхуу салхи шиг л юм манай хоёр руу чиглээд хүрээд ирнэ. Уилл Эмаг аврах гэж Риана нөгөө эмэгтэйтэй тулдах гэж тэд урагшаага гүгнэ. Нэр хар шидтэй эмэгтэй ахиад нэг шид хийдэг бөгөөд энэ манай хоёрыг шууд гинжлээд бариад авдаг. Энэхүү гинжээр манай хоёрын сүүдрээс нь гарч ир сааржээ гэж чагаад. Уилл маань амархан тэр гинжид нь баригж байгаад Риана арай өөр шүү. Байшингийн ханаар гүгээл урагшаагаад тэмүүлсээр байдаг. Даан ч эдгээр гинжээс болдохын зэрэгцээ энэ эмэгтэй рүү дайрах их хэцүү болсон байдаг. Арай гэж нэг зай завсар гараа шид дээр галлахын хооронд нөгөө Эмаг их охиноо удирдаад өөрийгөө хамгаалуулдаг. Эмаг өөрийнхөө бамбай болгож ашиглаад байгаа болохоор манай хоёр яаж чадхаа болжээ. Тэр үед Уилл маш гинжнээсээ гарчсан урагшаага гүүж байх болно. Хэрвээ би Эмаг удирдаад байгаа тэр эмэгтэйг өнөөчихвөл Эма чөлөөлөгдөх ёстой гэсэн бодолтой урагшаага гүйжээдэг. Гэвч энэ нь өрх байх бөгөөд их том хэмжээний бөмбөг тэр хоёроо урд дэлбэрдэг. Яасан бэ хоёроо? Ингээл болоо юу? Гэл нэг өөртөө их багталтай энэ нөхөр. Тэгээд жолоогүй Эмагийн шидээр салхины гвардианууд бүтэгээ гаргаад ирсэн байна. Риана сандарчихсан сууж байхад Уилл түүнийг дуудснаа. Хөөе, бүү санаа зов. Би чиний дэргэдэг үнэ л гэж хэлдэг. Би үүнийг хэлхээсээ ичиж байна л та. Гэхдээ хоёлаа мундаг баг болох болтой гэж байлдааны бэдэн байдалд орноо. Уилл ч тийм шүү гэж хэлснээр хоёлаа урагш тэр мангасын өдөөс гүүн. Тэдний багийн ажиллагаа үнэхээр гайхалтай болноо. Риана ч өөрийнхөө шидийг уншиж байгаад итгэжүүлэх ба гинэт хажуунаас нь Уилл гарч ирж тэр шидийн сэлмэндээ шингээдэг. Нөгөө салхины шидээр гараад ирсэн айлын гвардианууд нь бүгд л унаад өгөн дэр. Тэгээд жолоогүй манай хоёр аянгийн хурдаар нөгөө мангасын ардалт гараад ирдэг. Нөгөө мангас нь ч Эма гэж хорлон Эмагийн биеэр өөрийгөө арай гэж хамгаалдаг. Новш гэж яаж энэ хоёр юм хурдан гүгээд байна? Миний гинжнүүд тэднийг бариад ав гэж гинжээ гаргаад ирхэн дээрээ. Гэвч энэ манай хоёрт юуж болохгүй. Аянгийн хурдаар л бүгдийг хэрч хайждаг. Тэд асар хурдтай мангасын хоёр талд гарч ирэх бөгөөд Риана мангасыг ирчих гэж харин Уилл мангастай холбоотой Эмагийн гинжийг таслах гэж оролддог. Энэ нь бүтчээ. Эматай холбоотой гинжийг талснаар бид Эмаг аварч чаддаг. Риана маань ч үнэхээр дог царай гаргацгаад чи үүгээр дууслаа гэж хэлхэн дэрдээ. Энэ үедэр мөсний фракцийн бүх цамхгийн шидтүүд бас тойроо түрээд иржээ. Мангас минь одоо чи зүгтах газаргүй боллоо. Юлиусыг алсан шангаа хүртэндээ гэж бүгдээрээ тойроо зогсож байна. Та хоёр энэ бүх хугацааны турш ийм зүйл бэлдэж байсан юм уу? Ухаантай харахнууд юм да гэж хэлдэг бөгөөд нөгөө нэг мангас нь инээсээр байхын тэрэ. Риана маань чи яагаад инээгээд байгаа юм гэж асуудаг боловч ийм тэнэг зүйлд хэн инехгүй байж чадах юм гэж хариулдаг. Яг тэгж хэлснийхэн дараа асар том шид тэсэрч манай Риана Уилл хоёр арай гэж бултдаг боловч түүнээс бултаж чадаагүй нөгөө шидийн фракцийн нөхдүүд бүгдээрээ түүний хүүгэлдээ болоод тахнаа. Гэхдээ яаж вэ? Тэр гинжээр холбогдоогүй байна шүү дээ гэж Риана хэлэх үед нь та нар шиг тэнэг сурагчид үүнийг мэдэхгүй гэж хэлхэн дээр. За энд ерөнхийдөө юу болоод байгааг тайлбарланаа гэвэл энэ мангас нь айл эрт цамхагт ороод ирчихсэн өөрийнхөө хүүгэлдээнүүдийг цуглуулж ясан байж таардаг. Тэгээд саяны тесэрсэн шидээрээ ерөнхийдөө цуглуулсан хүүгэлдээнүүдээ итгэжүүлээд байгаа юм байлээ л дээ.
Тэрхүү үед нь хүүгэлдээнүүдийнх нь явуулсан асар олон шид манай хоёр дээр тууснаа. Даанч нөгөө Эма гих охин дөнгөж сая гинжийн талсан учраас ямар ч ухаангүй. Уил маань бүр айл чадгаараа тэр охиныг хамгаалах гэж үзээд байна өө. Үнэхээр л хичээнэ. Гэтэл түүний ардлаас нь гараад ирдэг юм да. Тэр гарч ирсэн шидэн нь жоохон ч болоо өөрийн ухаантай байх бөгөөд "Гуй. Цухтагаач дээ" гэж хэлдэг. Уил өөдөөс ирж байгаа шидүүдийг ганц сайн хэрчээд нөгөө охиноо тэрврээд явах гэсэн боловч нөгөө нэг ардталт нь гарч ирсэн нөхөр харанхуй шидээр галчлгүй яах вэ? Уил маань асар том харанхуй шидэд өртөж нэг байшинг очоод тас идэл мөрөгхөн л тэр. Тэр үед Риана хамаг итгэлээ алджээ. Айсантаа Уилгээд эргээд харчиж чадсангүй бараг. Энэ үед нөгөө мангасчин бүр яг л инээдэндээ умбч байгаа өстэй. Тэр сая хүүхэлдээ аврагч байгаад бараг үхчлээ явахын юм яриад инээгээд байдаг. Мангасын инээхтэй зэрэгцэн Риана ч орилсоор гэвч манай Уил ухаангүй байшинг налаад хөвтж байдаг. Уилийг аврах гэж Риана их хашгирнаа. Уил гэж орилоод байх боловч өөрөө анхаарлаа сулруулж гинжинд орогчдөг. Энэхүү гинжинд Рианагаас хамаг шидний хүчийн сороод байх нь тэрэ. Мангас нь ч бас тэгээд юугээл зүгээр хараа суугаад байх втэ. Харахнууд гэхэд давгүй л үзлээ гэсэн шиг наашаа алхаад ирчээдэг. Яг тэдний дээрээс нөгөө нэг юудантай малгадаа залуу хараа зогсож байна. Гэтэл тэрний араас Фин гараад ирдэг. Одоо л бүх зүйл сонирхолтой болох гэж байна. Чи өөрийнхөө хийх зүйлийг мэдж байгаа үстэй гэж асуухт нь за миний эндх цаг дууссан болтой гэд яваад өгдөг. Мангас ч тэр үеэр манай Уилийг бас гинжлэл бариад авсан байх нь тэрэ. Би тоорыг өстой гой хүүхэлтэй болох нь доо гэсэн шиг өөртөө багталтай инээж байна. Гэхдээ манай Рианагийн итгэл тасраагүй болтой. Уил сэрээрээ гэж орилоод байна өө чаавс. Тэр үеэр нөгөө мангас нь хүүхэлтэй болгох шидээ хийчихлгүй яах вэ? Мангас шидээ хийснээр Уилийн оюун ухаан буюу ой санамж дотор нь ороод ирдэг. Тэгээд энэ хүүхэлтэй болгох шидээг удирдахын тулд тэр хүнийхээ травмаг сэрээд юм байна л да. Яг нэг ой санамж дээр даран хаалгыг онгойлгож байтал түүн рүү шидээр галах нь ирдэ. Тэрхүү мангас Уилийн ой санамж дотор асар олон шидэт ил дээр сүлбүүлдэг. Юу болоод байна? Ийм зүйл хэлж болж байгаагүй штэ гэж хэлхэн сонсогдно. Хэрвээ та нар санаж байвал Уилийг баг байхад нь нэг эмэгтэй сэр гэж хэлснээр Уил анхны удаа хүчээс сэргээдэг дээ. Уилийн ой санамж дотор энэ мангас тэр эмэгтэйтэй тааржээ. Нөгөө муу мангас нь үгүй болооч гэж хэлсээр гаал үхээд өгөн тэр бодол дотроо бол. Ингэснээр мангас бодит ертөнцөөр ирлээ. Яг мангасыг сэрэх үед нь түүний хоолойг нэг хүн боож байх бөгөөд энэ манай хар нүдтэй болсон Уил байдаг. Уил маань энэ мангасын бүх шидээг өөртөө шингээгээд авчжээ. Өөрийнх нь эсрэг ашиглаад байдаг. Тэгээд энэ мангас хүртэл айчсан нулимс нь гарцсан. Чи яг юу юм бэ гэж Уил рүү харж байгаа хэлдэг байхгүй юу? Та нар энэ Уилийн царай гаралтай нүдэн дээрээ хүртэл нэг юм тамга гараад иртэн заяа. Амар дөг царайтай. Нөгөө мó мангас арай гэж нэг шид эргэлж Уилийн гарнаас мултарч чаджээ. Уил ч өөрийнхөө барьжсэн гинжийг атгахад бүгдээрээ тасраад ундаг. Энэ нь яг л Бэтмен юм уу Супермен тулаанд орж ирж байгаа юм шиг харагддаг. Тэгснэ Уил гинэт нэг аимшиг киноны дүр шиг мэдгүй хэлээр өглөөд идэх байхгүй юу? Тэр нь нэг шид байх өгөө тэрхүү шидийг мангас дээр ашиглалтал хэдэн гудамж тасралтгүй тэр шидэн үргэлжлээ цаашаа явцсан байдаг. Уил яг тэрхүү шидийг ашигласны дараа нүдэн дээрх тамга нь алга болж юу югөө л унаад өгнө. Тэрхүү дайралтаас нь мангас бултаж чадсан ч гэсэн амар айцтай үлджээ. Чи яг хий юм бэ гэж орилоод байдаг. Энэ үеэр манай Риана өөрийнхөө гинжнээс гарч мангас руу эцсийн дайралтыг хийх гэж оролдсон боловч уг нь биеийн зүстийн даач алаагүй болтой нөгөөдгөө нэг шид хэрэглээд Рианагаас зайгаа барьцдаг. Мэдээж мангас юм чинь энэхүү боломжийг ашиглаад зүхтаалгүй яах вэ? Новш гэж би заавал энэ хариуг чинь барина да гэсээр л явна. Энэ мангас шавс үнэхээр л айсан болтой ингэж хилэнгээ уйлсаар л байдаг. Jesus Christ man. Риана ч мангасыг өөрийнхөө шиднээс зүхтаасныг мэдснээр энэхүү бичлэг маань үгээр дуусч байгаа юм да. За тэгэхээр манай channel 5k бүрсэн байлээ. Бүгдэнд нь баярлалаа. Үүнээс хойш ч гэсэн ирчээ алдахгүй бичлэгээ хийгээд явах бодолтой байна. Манай сувгийг дэмжсээр байгаарай.